Улсын 3 дугаар төв эмнэлгийнхээ одоо үйл ажиллагаатай танилцж байна. За манай энэ 3 дугаар эмнэлгийн энэ үйл ажиллагаа бол таахан бол анзаарсан бах. Энд чинь бол зүрх, судас, мэдрэлийн, мэс заслын нарийн эмчилгээг бол улс орнд яра үзүүлдэг. Одоо энэ чинь бүхэл аймаг орон нутгууд нээсэл дүүргийн хэмжээнд байж байгаа тэр тархины зовсруулалт юм ээ. За зүрх судасны одоо тэр харуулт шигдээс өвчнэг бол яг эндээ одоо эмчилж байгаа. Тэгээ одоо яг биднес бол одоо энэ чинь эрчим эмчилгээний дараах энэ одоо өрөөнд орж ирчээд байж байна. Шинэ манай эмчнэр маань өнөөдөр бол нэг зүйлийг одоо биднес хэлж байгаа. Энэ юу вэ гэхээр улсын хэмжээнд байгаа одоо тэр цус харуулт үүссэн. Таргиндаа цус харуулсан улсуудыг бол жишээлбэл 24 цагийн дотор эндээ авчирч эмчилж тийм ээ эдгэж яана гэж. Өчтөр жишээлбэл нэг жишээ гаргахад бол таргиндаа цус харуулт үүссэн хүн 3 цагийн дотор энэ эрчим дэмжлэгээнийхээ манай 3 дугаар эмнэлгийн одоо энэ нарийн мэрэгжлийн эмч нартай 3 цагийн дотор ирсэн тохиолдолд тэн дээр бол суцны хагалгаа хийгээ тийм ээ дотоод ангиографийн шинжилгээ хийгээд ангиографийн эмчилгээ хийлгээд жишээл 100% одоо харуулт нь идэгсэн байх жишээ таахгүй. Тэгэхээр бол юу хэлж байна гэхээр одоо энэ төв маань бол улс орны хэмжээнд үйлчлж байгаа ийм төв. Тэгэхээр бол энэ ч тархины харуулт зүрхний шигдээс өвчнийг бол 24 цагийн дотортой бол заавалжгүй л одоо энд төв дээрээ ирж эмчлүүлэх юм бол аль хэр богино хугацаанд ирч чадна тэр эмчилгээний үр дүн бол сайжирдаг байна гэдгийг бол харуулж байгаа. Өчтөрийн сая энэ тайлбарсан битгэд явж байхад бол зүрхний тэр шигдээс өвчтэй өвчтөн бол одоо бас зүрхний шигдээс өвчин тусаад тэгээд тэр зүрхнийх нь шигдээс болцсон тэр зүрхний булчин өгчхөөс өмнө буюу нэгээс хоёр цаг 3 цагийн дотор ирэх юм бол тэр одоо булчингийн үйл ажиллагаа шигдээсээ үйл ажиллагаа бол бас бүрэн 100% хүртэл идэгч чадж байна 90% хүртэл идэгч чадж байна тийм ээ. Тэгэхээр бол манай энэ төвийн үйл ажиллагаа эрүүлэндийн одоо үндсэн 3 дугаар төв эмнэлгийн одоо харьяа хүндрэлтэй байгаа асуудлууд өвчтөнөө одоо харуулт өглөө хэтэл тээвэрлж авч яаралтай авцрах энэ л одоо хамгийн чухал байна тийм ээ. Иргэдэд мэдээлэл нь бас чухал байна. Энэ харуулсан бол тийм ээ. Тэр зүрхний шигдээс өвчин туссан бол маш яралтай энэ эрүүл мэндийн төв энэ үндэснийхээ энэ төвдөрийн иржил эмчлүүлж чадвал хурдан ирж чадах юм. Тэгэхээр манай эмнэлгийн хамт олон төрүүн манай төмөр өчир дарга танилцуулган дээр нь дурдсан. Эрүүл мэндийн яамны сайдын тушаалаар Монголдөө эмчлэгдэхгүй 39 нийт төрлийн эмгэг байдаг. Энэ эмгэгийн одоо жишээлбэл манай энэ хамт олон зүрх судас мэдрэлийн мэс заслын одоо яаралтай тусан төргөн одоо мэрэгжлийн тусан үзүүлдэгийн төвийн хамт олон бол 39 нэр төрлөөс жишээлбэл одоо мэдрэлийн 2 зүрх судасны 1 ийм одоо гадаад явах одоо эмчилгээ хийх энэ заалтыг бол өөрсдөө хийж чадна гэж хасуусан байх жишээтэй. Тэр үед Монголын эрүүл мэндийн салбарын хамгийн том зорилго бол гадаад дэргэдээхээ явдаг энэ урсгалыг бууруулах дотооддоо эмчлэх Монгол эмчнэр өөрсдөө энэ одоо хүндрэлтэй байгаа энэ өвчнийг бол эдгэж чаддаг байх тийм ээ. Ийм л зорилт шүү дээ. Тэрнтэй бас нэгэн адил орон нутгаас нийслэл рүүгээ ирж байгаа тийм үү. Энэ урсгалыг бас хөдөө орон нутгад нь эмчилж чаддаг байх. Энэ том зорилтыг бол бас эрүүл мэндийн салбар цааштай зорилт болгон ажиллах ёстой юм.
ерөнхийдөө бол жижиг байсан том тийм тийм үнэлээ өргөсөн байна. Аазад хэлээ. Ер нь бол одоо энэ Аазад бол хамгийн сайн хэмжээд гарцсан. Хүчил хөтөлбөр нэг бүрийн нэг юм шилтгаан цаатууд тавс.